илтгэлийн сэдв нь монголчуудын түүхэнд холбогдох 13-аас 14 дугаар зууны Армян сурвалж гэдэг сэдвтэй байгаа. За манай доктор Баяр сайхан маань 1981 онд Армян улсын Ереваны их сургуульд бакалавр, 2003 онд Английн Оксфордын их сургуульд Армян сурвалж судлаар магистр, 2008 онд Оксфордын их сургуульд Монгол Армяны улс төрийн түүх 1220-с 1335 сэдвээр докторийн зэрэг хамгаалсан. 2010-аас 12 онд Германы Бонны их сургуулийн Gerda Henkel санд The Archival Documents of the Mongolian Administration 17th to 19th centuries сэдвээр докторийн дараах судалгааны ажил хийсэн. Үүнээс гадна Хүлэгүү ханаас Абу Саид хүртэл The Mongols and the Armenians зэрэг англи, монгол хэлээр нийт 7 ном хэвлэсэн. Америкийн нэгдсэн улс 18 эрдэм шинжилгээний өгүүлэг хэвлүүлсэн. Мөн гадаадд болон Монголд нийт 18 гаруй илтгэл лекц тавьсан байгаа. За 2016 онд доктор Баяр сайхан Алтан гадаас одон, 2011 онд Jack Weatherford-ийн тусгай шагнал, 2007 онд Оксфордын их сургуулийн ректорийн шагналыг бас авч байсан байгаа. За мөн тэрээр англи, орос, герман, армян, перс, араб хэлийг эрдэм шинжилгээний судалгаанд ашигладаг. Тэгээд доктортой илтгэлийг эхлүүлэх хүсэлтийг тавья. За баярлалаа. За сайн байцгаана уу? Намайг дуулж гин үү? Миний дуу хүрж гин үү? За би энэ сар шин гараа та бүхэнтэйгээ сайхан уулзж байгаа дэх баяртай байна. Хүн болгон сар шиндээ сайхан шинэлсэн бах. За тэгээ шинэ он маань бидэнд ээлжтэй ажил үйлсийн их амжилт гаргах ийм сайхан жил болоосай лээ гэж та бүхэнд өрөөё. За миний тухай сая танилцуулчлаа. Үндсэндээ бол би Монголын эзэнт гүрний судлал, за тэр дотроо бол 13-аас 14 дугаар зууны түүхийг бол илүү төлхөө судалдгийн. Тэр нь учир нь юу гэхээр дэлхийн түүхнээ монголчуудын үе гэсэн ийм нэртэй түүх байгаа учраас тэр түүхийг бол голчлон судалдаг хүн байгаамаа. За тэгээд таньдаг улсуудын царай их байна. Бүгдээрээ сайхан шинэлсэн үү? Хамтарч зүтгэдэг олон улсуудын царай харагдаж байна. Оюутнууд маань харагдаж байна. Та бүхэнд их баярлалаа. Энэ лекцэнд хүрэлцэн ирсэнд. За тэгэхээр эзэнт гүрний судал гэдэг маань өөрөө их олон хэл дээр бичсэн сурвалжуудтай байдаг. Сурвалжууд маань бол үндсэндээ бараг 10 гаруй хэллийг бол одоогоор судлаад тэр сурвалжуудаар энэ Монголын эзэнт гүрний түүхийг юу яаж байгаа гүнзгийрүүлэн судалж байгаа хэрэг л дээ. Тэгэхээр тэр олон сурвалжуудын дунд бол армян сурвалжууд гэж байдаг. Энэ армян сурвалжуудын тухай би өнөөдөр та нарт ярих гэж байгаамаа. За жишээ юу яхад бол армян гэдэг үндэстэн маань өөрөө их армян түүх бичлэгийн уламжлалтай байдгийн. За тэгээд энэ армянчуудын бичсэн түүхэн сурвалжийн оргил үеийн 5 дугаар зуун болдгийг. Тэгээд хачирхалтаа дараагийн оргил үеийн 13 дугаар зуун болдгийг. За 5 дугаар зуунд армянчууд бичих үсгтэй болсноор түүхээ бичих их үйлсийг эхлүүлсэн гэж үздэг. Тэр дундаа энэ армянчуудын шашин шүтлэгтэй холбоотой энэ бичиг үсгийн асуудал гарч ирж байгаа юм. Яагаад гэвэл энэ ард түмэн өөрөө Библи судраа тийм ээ 1-р 4-р зуунд Христ ард түмэн болсон. За Христийнхаа номлолыг тийм ээ ариун судар бичгээ бол армян хэл дээр уншихын тулд эдгээр армян үсгээ зохиож армян бичгээ бий болгосон ийм ард түмэн байгаа юм. Тэгэхээр 5 дугаар зуунд бол өөрснөө бичиж ихэнхдээ орчуулгын ажил хийж исэн учраас энэ үеийн 5 дугаар зуунд оногдож байгаа юм. За 13 дугаар зуунд яг армян түүх бичлэгийг хараад үзсэн бол 90 цент төрсэн он жилүүд гэж үздэг. Яагаад гэвэл энэ нь бол Монголын үетэй давхцдаг. Тэрнээсээ болсон ч юм биш. Ерөн зүгээр миний ойлгож байгаа бол энэ түүх бичлэгийн хувьд их олон хэлбэр төрөл жанрууд бий болж эхэлсэн байгаа юм. За тэгэхээр бид нар юу гэж үздэг вэ гэхээр яг түүхчдийн яг түүх гэсэн бүтээлүүд байна. Тэрнээс гадна түүхчдийн бичдэг он дарааллын бүтээлүүд гарч ирж байгаа тийм ээ. Тэгээд тэрний дараа бас бид нар агиограф гэдэг
шашинны одоо шашинтай холбоотой шашны зүтгэлтнүүдийн намтрыг хэлж байгаа. За колофон гэж мэднэ те, энэ бол төгсгөлийн үг. Альва нэгэн юунд юудын түүхийн одоо ямар нэгэн баримт бичгийг үе үед бол хуулдаг. Хуулан бичгтээ бол хуулж байгаа хүмүүс маань төгсгөлдөн заавал өөрийнхөө одоо үгийг нэмж бичдэг байсан. Тэгэхээр төгсгөлийн үг колофон гэдэг бол армян сурвалжийн колофонууд бол маш баялаг. Одоо энэ түүхийн сурвалжтай судлахтаа бол энэ колофоныг бол их тусгайлан судалдаг байгаа юм. За тэгээд чулуун дээрх бичээс байдаг. За 13 дугаар зуунд бол бүр сонин нь болохоор яруу найргийн бүтээлүүд бас их гарч ирсэн, шүлгэлсэн. За тэр нь болохоор Монгол хаадуудын тухай, Монгол татвар хураагчдын тухай эдгээр яруу найргаар одоо шүлгэлсэн ийм бүтээлүүд гарч ирсэн байдаг. За тэгээд энэний тайлбарыг бол эрдэмтэд их янз янзаар олон талаас нь үзэх гэж оролддгийн. Яагаад 13 дугаар зуунд армян түүх хүчлэг ингэж их өндөрлөгөө одоо өндөрлөх төрсөн бэ гэж үздэг. Гэхдээ яг нэг тогтсон тайлбар байдгүй ч гэсэн миний бодлоор бол зүгээр монголчуудад явуулж исэн бодлоготой холбоотой юм болов уу гэж боддیں۔ Яа тэгэхээр монголчууд тэр нутагт их уян хатан бодлого явуулдаг байсан. Монголчуудаас өмнөх армянчуудын түүхэнд бол их олон иргэшээлийн үе байдаг. Тэр улсууд бол ихэнхдээ шашны үндсэн дээр армянчуудын бичих, сэтгэх одоо юу гэдгийг номлоо айлтгах энэ бүгд юмнуудыг дандаа хориглож ирсэн үе байгаа юм. Гэтэл монголчууд хориглоогүй байсан учраас магадгүй энэ их соёлын уламжлагдж ирэх юм болцсон гарч ирсэн болов уу гэж үзэж байгаа. За тэгээд энэ бол мэдээж армянчууд бол Христ ард түмэн тийм ээ, ортодокс христүүд. Тэгээд энэ христийнхаа үзэл баримтлалтай бас холбогдоод лам нарын үйл ажиллагаатай их холбогдож гарч ирдэг. За энэ өнөөдөр нэг онцлог дээрх нэг хэд хэдэн хүмүүсүүдийн тухай, хэд хэдэн түүхч сурвалжийн тухай ярих гэдэг байна л да. Эхнийх нь бол Киракос Ганзакидзе гэж одоо Армяны 13 дугаар зууны түүхчийн тухай хэлж болно. Учир нь юу гэхээр энэ Ганзак нутгийн Киракос гэсэн үг л дээ. Армян хэлэнд Аци гэдэг нэг дагвар сүлд яваад байгаа. Энэ болохоор тэр нутгийн, энэ нутгийн гэсэн харьяалахын тийм ялгалын зүйл байгаа юм. Тийм учраас Ганзакийн Киракос гэж орчуулж болно. За зүүн нутгийн Бартан гэж байгаа. Бас Бартан Аревэлцэн. Бас л тэр Арев гэдэг нь бол нар гэсэн үг л дээ. Тэгээд нар манддаг тэр нутгийн Бартан гэсэн үг. За бас нөгөө нэг түүхч бол Григор Акнерци гэж байгаа. Акнер сүмийн Григор гэж бас хэлж болно. Нэг нь болохоор Степанос Орбелян гэж байгаа. Ян гэдэг нь бас тийм ялгалын харьяалахын тийм ялгалын төгсгөлтэй. Тийм учраас Орбелогийн Степанос гэх жишээ. Ингээд тэр түүхчдийн бүтээлүүд бол энэ 13 дугаар зууны ялангуяа монголчуудын армянд ирсэн, армянд нутагт одоо юу гэдгийг суурин байсан үеийн түүхийг бол илүү түлхүү үлдээсэн улсууд байгаа юм. Энэ бас нэг түүхчийн тухай хэлэхэд танилцуулахад бол Хетум түүхч гэдэг. Тэр Хетум түүхчийг бол одоохондоо барууны түүх ичлэгт бол Хайтон гэдэг нэрээр гараад ирж байгаа. Бид нар болохоор яг зүгээр энэ Корикосын Хетумч гэж хэлдэг. Хетум Патмич одоо түүхч гэж нэрлэдэг. Тэгэхээр энэ хүн бол бас татарчуудын түүх гэдэг нэг бүтээл хийснээрээ их онцлогтой. Тэр бол бас монголчуудын тухай нэг том сурвалжийн нэг болж байгаамаа. Энэ олон сурвалжуудын онцлог тус бүрдээ бол өвөрмөц юм байгаа. Яагаад тэгэхээр ямар зорилгоор бичигдсэн бэ гэдгээсээ их үүддэг. Жишээлх юм бол энэ Корикосын одоо энэ түүхч Хетумын тухай ярих юм бол энэ хүн бол цэвэр одоо Ромын папад тийм ээ энэ армянчуудын исламд эзлэгдсэн нутгуудыг чөлөөлөхийн тулд монголчуудын хүч хэрэгтэй байна гэдгийг ятуулахын тулд энэ татарчуудын түүх гэдгээ бичсэн байгаа юм. За тэгэхээр
одоо нэг юм бас хэлэх хэрэгтэй байна. Энэ монголчуудын тухай армян сурвалжийг танилцуулахын өмнө энэ армянчуудын хаагур нутгалж байсан гэдгийг нэг харуулах хэрэгтэй байдгийг. Би та нарт нэг энэ газрын зураг харагдаж байна уу? Энэ газрын зургийг харахаар их армян гэж байсан, тийм ээ? Энэ Greater Armenia гэдэг ингээд байж байна. За, бага армян гэж байсан. Энэ нь бол Lesser Armenia гэж энд байна. За, тэгээд Cilicia юу Килик армян ийм гурван армян нутаг газар нутгийн түүх явагдаж байгаа. За тэгэхээр яг монголчууд бол 13 дугаар зуунд ирэхэд бол энэ Lesser Armenia бол аль хэдийн энэ юуны Визант тэгээд дараад нь Туркийн Сэлжүкүүдийн нутаг болсон байсан. Яг монголчууд орж ирэхэд бол энэ их армян буюу Greater Armenia, Килик армян буюу Cilicia хоёр бол тусгай бие даасан улс байсан учраас энэ газар нутаг бол монголчуудтай холбогдож гарч ирдэг. За бид нар энэ их армяныг нь болохоор Кавказын армян гэд нэрлээд байгаа. Тэгвэл бас Кавказын уулаад ирлээд байгаа учраас тэрнтэй холбогдож их армян гэж ярьж байгаа. Киликийн армян нь болохоор энэ газрын дундад тэнгисийн энэ орчин байдаг. За энд болохоор франкууд гэж нэрлээд байгаа. Ромын пап ламд захирагдж байсан. Одоо нөгөө хүлэгт баатруудтэй Христоносты гэдэг энэ Сир энэ Антиох тийм ээ энэ Лападок энэ нутгаар аваажсэн бахан загалмайтнууд улс оронтой холбогдож гарч ирдэг ийм нутаг байгаа юм. За армянчуудын тухай зүгээр яг түүхийг эхлүүлээд ярих юм бол энд нэг ийм тодруулж болох юм. Ассирийн эзэнт гүрэнд Урарту гэж байсан тийм ээ. Энэ Урарту гэдэг нэр нь болохоор Арарат уулын нэртэй холбоотой. Тэгээд та нар мэдж байгаа энэ Библиэд бол Ной тийм их юунаас үерээс тийм ээ зүгтж аваад яг тэр Ноийн уулан дээр Ной Арарат уулан дээр газарддаг тийм ээ. Тэгэхээр энэ уулын нэр бол энэ армяны ард түмний үндсэн одоо юу гэдгийг таних тэмдэг болж ирсэн. Одоо хүртэл энэ нутгийг бол армянчуудын одоо ариун дагшин газар гэж нэрлэдэг. За тэгвэл энэ Арарат уул нь болохоор одоо өнөөгийн Турк тийм ээ Иран армян гэсэн ийм гурван нутгийг дамсан юм нуруу байгаамаа. За тэгээд энэ нуруугаа бас тойроод Аракс гэд гол байгаа. Энэ одоо харагдах нь энэ Аракс гэд. Энэ Аракс гол бас армянчуудын хувьд бол бас ариун дагшин газруудын нэг юм байна. За тэгэхээр би түрүү хэлсэн манай толлын өмнөх одоо 301 онд тийм ээ армянчууд Зороастрийн шүтлэгээс татгалзаад Христ итгэлд улс болсон. Тэгээд 405 онд одоо армян цагаан толгойг Месроп Маштуц гэсэн нэг лам хүн өөрийнхөө оюутнуудтай цуг олон газраар явж иж ямар цагаан толгойг тулгуурлан армянчууд өөрснийхөө бичиг үсгтэй болж болох вэ гэдгийг сонирхож үзээд тэгээд үндсэндээ бол грек цагаан толгоон дээр суйрлаад өөрснийхөө бичиг үсгийг бий болгосон артан байнамаа. За урт удаан түүхийн явцад бол армянчууд өрсөлдөгч эзэнт гүрнүүдийн одоо уулзар нутагт байсан учраас Ассир, Мед, Акемен, Парф, Визант, Сасан, Араб, Сэлжүкүүдийн иргэшээд байсан. За үүний дараа бол монголчууд иргэшээд одоо ордог юм байна. За армян түүх бичлэгийн оргил хоёр үеийн тухай ярьсан. За тэгэхээр нөгөөх нь бидний хэлж байгаагаар энэ нэг нь хамгийн ихнийх нь 5 дугаар зуун гэдээ ярьж байсан. Энэ болохоор армян хэлний Библи судар, философи олон бүтээл, грек, копт, хибру тийм ээ ийм хэлнүүдээс орчуулагдж эхэлсэн. За энэ дээр бас сэр хэл орж байгаа ёстой баг. Өөрөөр хэлбэл армянчууд эртний дэлхийн шинжлэх ухааны ололт амжилттай өөрийн хэлээр танилцж эхэлсэн 100 юм байна. За нөгөө 100 нь болохоор бид нар Монголын үедтэй холбогддог. Тэгэхээр энэ монголчуудын тухай бичсэн армян сурвалжууд
урд өмнөх үеийнхээс тэгээ бас хойш үеүүдтэйгээ харьцуулах юм бол хамаагүй их олон тооны бүтээл гарснараа их алдартай байгаамаа. За тэгээд яг мэдээж энэ бүтээлүүдийг бол анхлан энэ армян сурвалжуудыг анхлан Франц эрдэмтэд судалж эхэлсэн. За дараад нь болохоор Оросын эрдэмтдүүд, улмаар зөвлөлтийн эрдэмтнүүд одоо судалж эхэлсэн. За энэс хойш тэгээд олон янзын хэл дээр герман, англи хэл дээр бол армян сурвалжуудыг бол судалж герман, армян, Франц хэлнээсээ герман, англи хэл рүү бас орчуулагдах ийм ажил хийгдэж эхэлсэн байнамаа. Түрүүн Керакосын тухай ярьсан. За би Керакосын тухай нэг тодорхой баримттай өөрийнх нь бичсэн зүйлээс та нарт танилцуулах их сонирхолтой юм байдгийн. Энэ армянчуудын түүх гэдэг бүтээлийг бичсэн. Энэ нь болохоор Патмутсүн Хаяоц гэж армянчуудын түүх гэсэн ийм бүтээлийг 65 бүлэгтээ бичдэг. Тэгээд тэр 65 бүлгээс 11 дугаар бүлгээс эхлээд монголчуудын тухай тодорхой мэдээнүүд үлдээж эхэлж байгаа юм. За яагаад тэгэхээр энэ армяныг дайсан монголчуудын 2 дугаар давалгаа буюу 1236 оны үед энэ Керакос гэдэг ламтантэй лам хүн байсан. Энэ өөрийнхөө багш Вардакан энэ Вардаканы хамт бол Монгол ноён Молор гэдэг хүнд баригдсан. Тэгээд баригдаад одоо шоронд байсан хэрэгтэй тэдний монголчууд бол нэг хэсэгтээ тэднийг таних мэдэх учрыг олохын тулд бол шоронд хорьсон байгаа юм. Тэгэхэд Ванакан гэдэг багш нь болохоор их нас өндөр байсан учраас тэр нутгийн ард түмэн тэр хүнийг 80 зоосоор монголчуудаас судалдаж авсан гэж байгаа. Тэгээд тэр тэнхийнхаа сүм рүү аваадсан гэж байгаа. За тэгэхээр Керакос бол ганцаараа монголчуудад бүтэн жил зүтгэсэн. За энэ хугацаанд бол Керакос өөрөө их агяаслаг хүн байсан юм байна. Хэл их амархан сурсан. Монголчуудын хэлийг бол их амархан сурсан. Тэгээд Молор ноёны одоо бичиг хэргийн ажилд нэг зүтгэсэн. Их олон захиа занаа ийш тийшээ явуулах. За ер нь тийм хувийн нарийн бичиг маягаар энэ хүн тэр Молор ноён зүтгэсэн байгаа юм. За тэгээд Молор ноён тэр хүнд бол их талархаад за тэгээд гэр орон байна уу, авгаа хүүхэд байвал ацруул чам тусгай гэр барьж өгье гэсэн байгаа. Тэгээд лам хүн байсан учраас ганцаараа байсан учраас тэр ацрах өөртөө цуг байлгах хүн байгаагүй. Гэхдээ Молор ноён тэр армянчуудын нутагт ирсэн монголчууд нэг хэсэг Иран руу нүүх ийм шалтгаан болж исэн. Тэгэхээр Молор ноён дээрээсээ Чормон ноёны одоо зарилгаа байршлаа өөрчлөөд Иран руу нүүх энэ явцад энэ хүн байдлыг ашиглаад зүгтсэн байгаа юм. Зүгтаад тэгээд ямар ч байсан сүм хий дээр нуугдаж явж байгаад 1271 он хүртэл амьд явсан тухай өөрийнх нь одоо түүхэн дээр бол байгаа юм. Тэгэхээр Керакос өөрийн бүтээлдээ далаад монгол үгний тойлыг одоо армян орчуулгыг хадаж өгснөөр анхны армян монгол тойл гарсан гэж үзэж байна. За түүний сурвалж бол одоо бид нар төгчдийн хувьд бол итгэл үзүүлэхгүй шалгуур гэж байдаг. За итгэл үзүүлэх шалгуурыг давсан бүтээл болсон гэж үздэг. Учир нь тэгэхээр Монголын байлдан дагуулал монголчуудын шашин шүтлэг зан авир тэдний зэрлэг бүдүүлгийн зэрэгцээ хүнлэг шудраг зан чанар нь аль нэг чанарын тухай аль нэг өгүүлсэн байдаг. Учраас бид нар бол энэ хүний сурвалжид итгэл үзүүлж болох юмаа гэж үзэж байгаа. За бүтээл нь 1266 онд болсон жүчийн бэрх Илхан Абагаан нарын тэмцлийг өгүүлж байгаад гинт дуусчдаг. За үүнээс хойш 4 жилийн түүх бичигдээгүй үлдүү яав гэд бид нар бас харж байгаа. Яагаад гэхээр өөрөө бол 71 онд нас орсон байх нь байна. За тэр болтол түүх алга байгаа учраас бид нар бас энэ хүний амьдрал ахуйтай холбоотой юу болсон болоо гэж үздэг.
бас нэг таамаг нь бол юу гэхээр энэ хугацааны бичсэн түүх нь алга болсон байж магадгүй гэж байгаа. За алга болсон уу гэдгийн ямар учир шалтгаан байна вэ гэхээр энэ дараагийн нэг түүхчийн зүүн нутгийн Бартан гэж байгаа. Энэ Киракос 2 болохоор тэр Ванакан багшийн хоёулаа шавна байсан. Ванакан багш нь их түүх бичлэгийн бас том эрдэмтэн байсан учраас энэ хоёулаа багшигаа дагаад түүхүүдийг бичсэн байгаа. За энэ Бартаны бичсэн ертөнцийн түүх гэж нэг ном бас бүтээл байгаа. Тэр нь болохоор Хавакум Патмуцан гэж армян хэл дээрээ нэршдэг. Тэгээ энэ сүүл хэсэгтээ бол монголчуудын түүхийг хамаардаг. Учир нь юу гэхээр армян түүх бичлэг бусад одоо Европч байна уу тийм ээ, Арабч байна уу, энэ түүх бичлэгийн адил ертөнцийг үүсэн бий болсноос хойш түүхээ ингэж дагуулж бичдэг учраас энэ Бартаны одоо ертөнцийн түүх хэсгийн сүүл хэсэгт нь бол одоо энэ яг тухайн өөрийнх нь амьдарч исэн үе хамардаг учраас монголчуудын тухай бол тэндээ өгүүлдэг. За энэ хүн өөрөө биеэрээ үтсэн ийм Монгол ноёд хаттай уулзж исэн уулзалтаа. За тэгээд тэр армянчуудын нутаг руу монголчууд цөмрөн орж ах үеийн айдас хүйдэс бүх юмыг одоо ингэж өөрийн биеэр үтсэн хүний үүднээс бичсэн байдаг. Бичлэгийн хувьд бол энэ он дарааллын бичиг шиг. Гэхдээ монголчуудыг бол тэр хүн энэ юуныхаа шашныг зүтгэлтэн хүний нүдээр харж бичсэн байдаг. За Бартан бол их армянаас гадна Иерусалим орсон байдаг. За Килики армян 5 жил амьдарсан. Тэгээд энэ амьдрах зураа бол монголчуудын хөлд армянчуудын нутаг хэрхэн цөлмөгдөж байгааг хараад армянчууд бидний хийсэн нүгэл тун их учраа одоо аргагүй ийм зовлон үзэж байна гэсэн ийм халаглалыг өөртөө үүсч бичсэн байдгийн. За их армяны дээд хам буюу католикост бол 1246 онд захиа бичсэн. Сан Мартин олны одоо гарын үсгийг цуглуулж тэр захиагаа явуулж исэн байгаа. За уг захидалд бол юу гэж хэлсэн гэхээр нүглээ намжлах 25 зүйлс заалтыг оруулсан байдаг. За мөн түүнчлэн монголчуудыг учруулсан зовлон ертөнцийн эзний хүүгийн талаарх Ромын католик сүм болон армяны апостолик сүм хоорондын маргаанаас болж байна гэж үздсэн байдаг. За тэгэхээр энэ шашны хүн байсан учраас тэр үедээ католик сүмтэй энэ армяны апостолик сүм их хурц юм мөргөлдөөнд байсан байгаа. Тэгээд тэрийг бас захидалд оруулсныг харахад бид нар бол энэ католик сүмийн дээд чуулганд захиа бичиж байгаа учрыг бас ойлгож болох юм байна. За Бартан гэдэг түүхч маань одоо монголчуудын түүхийг 1220 оноос эхлүүлэн ил хаадын үе хүртэл бичгтээ бол 1264 онд Тибрис хотноо хүлээгүй болон Токус хатантай уулзалтаа бахархан бичсэн байдгийн. За тэгтээ энэ хоёрыг бол их талархаж бичхээс гадна Христүүдийг ивэлдэ авсан хаан хатан хоёр гэсэн ийм үгээр тодорхойлсон. За хүлээгүү дэлгээгсэн хэдий ч одоо Абага хааны ил хаан Абагагийн хатан болсон Мария Диспина гэдэг Византийн гүнжийн талаар бас бичсэн байдаг. Энэ бас их сонин түүхэлтэй. Византийн хаан тухайн үедээ олон тийм юу гэдэг татвар эмсээсээ гарсан хүүхдүүдээ энэ тэмдгийн хаадад эхнэр болгож өгж исэн охтуудаа. За тэрний нэг нь энэ Мария Диспина байгаа. Энэ болохоор хүлээгүү хаанд эхнэр болгоод өгж исэн боловч очих үед нь яг хүлээгүү нас орсон учраас түүний хүү Абагад очисон байна. Нөгөө нэг охиноо болохоор юу Алтан ор буюу жүчийн ногоод эхнэр болгож өгж исэн эдгээр ийм сонин түүхтэй л дээ. За хамгийн гол нь энэ хүрээд тэр хүний түүх нэг хэсэгтээ завсарладаг. Тэгээ учир нь түүний гар бичмэлийнх нь их нь алдагдаад тэгээд 18 сарын дараа тэр гар бичмэл алдагдсан гар бичмэл нь олдогдсон байгаа. Тэр нь хаанаас олдогдсон гэхээр Тифлисийн зах дээрээс өөрийнх нь хамаатан зол олж ирсэн гэж байгаа. За үүнээс үзэхэд бол ерөөсөө
түүхчдийн гар бэлчмэл бас алдагдж болохоор байсан юм байна гэж үзээд бид нар Керакосын нэг хэсэг түүх алга байна. За Вартаны түүх тэгээд 67 оноор түүхээ дуусгачихж байгаа. Тэгээд тэрнээс хойш одоо бичээгүй юм байх жишээ нь. За энэс хойш дараагийн нэг сурвалж болохоор бид нар нөгөө Акнер сүмийн Григор буюу Григор Акнерцгийн тухай ярих юм байгаа. За энэ гэхдээ бол олноо бол танигдсан сурвалж л да. Ном сумтан ард түмний түүх гэж та бүхэн дуулсан баг. За энийг армян нэр нь болохоор Патмучун Васн Азгин Нетогац гэдэг. Яг л ном сумтан ард түмний түүх гэсэн яг жинхэнэ орчуулга нь бол их сайхан бууж байгаа юм дээр. За энэ сурвалж бас нэг онцлогтой учир нь юу гэхээр энэ хүний бичсэн энэ гар бичмэлийн одоо нөгөө колофон гэдэг байгаа тэр төгсгөлийн үгдээр бичсэн юмнаас одоо янз янзын үг байгаа учраас зохиогч нь бас яг тодорхой нэрээ дурдаагүй. Тэгээд хэн бичсэн болоо гэж их маргалддаг байсан. За тэгээ ямар ч байсан Ванаканы шав бичсэн байна. Нөгөө нэг 80 зоосоор худалдагдж нутагтаа ботсон Ванакан гэдэг энэ багшийн шав байсан гэдгийг ойлгодог. Зүгээр энэ бүтээлийн яг төгсгөлийн үгд Вартан түүхч гэдэг нэг нэр гардаг. Магаки Абега гэж гардаг. За Григор Акнерци гэсэн ийм 3 нэр гараад байгаа юм. За нэг хэсэгтээ болохоор энэ сурвалжийг бол ер нь Магаки Абегагийн нэрээр явж исэн. Гэтэл энэ олон гар бичмэлийг тулгаж үзсний дараа болохоор Венецийн гар бичмэлд Магаки Абега буюу Магаки хутаг тэмээсэн гэж байгаа учраас энийг тэгээд нэрлээд исэн. Гэхдээ Иерусалимын гар бичмэлийн эхэнд бол бичснээр бол Бартан түүхч гэж эхэлдэг учраас энэ Бартан бичсэн болов гэв. За 1974 онд Армяны одоо өөрийнх нь Эрдэмтэн Пугариан энэ маргааны атсыг хагалan хэл найруулга он тоолол түүхэн цаг хугацааны үүднээс Магаки хутагт бол бичгийн арга байхгүй. Бартан түүхчийн нэрэнд энэ хүн огт холбогдолгүй. Харин эдгээр бол дандаа нөгөө хуулагч тийм ээ сурвалжийг хуулж исэн улсуудын зарим нэг буруу бичлэгээс болоод гарч ирсэн маргаанууд болж таарлаа. Тэгээд энэ хүн болохоор Акнер сүмийн Григор гэдэг хүн бичсэн болох нь энэ төгсгөлийн үгэнд энэ хүү түүх нь Армяны 720 буюу одоо нийтийн тооллын 1271 онд Акнер сүмийн тэргүүн хүндэт эцэг Степаносын зарлиг болон тус сүмийн Няро Вартан ба бүх самуартуудын соёлоор золгүй Григор бичив гэж байна. За эндээс л бид нар одоо энэ хүний ном бүтээлийг бол Григор Акнерцийн ном сумтан ард түмний түүх гэж нэрлэж явдаг болсон юм байна. Энэ газар дундын нэгсэн армянчуудын нутаг болох Килик гэдэг сүмд Киликийн Акнер гэсэн сүмд одоо Григор ламтан байсан гэдэг нь тогтоогдсон. За тэгээд Армяны сурвалжууд бол түрүүн хэлсэн ертөнцийн үүслээс ахуулаад өөрийнхөө үеийг хүртэл бичдэг байсан бол энэ зохиол бол шал өөр. Энэ юу гэхээр Авраамын удан судрыг ихч товч мэдээлээд тэгээд Чингис хаан ширийн заларснаас хойш 1273 он хүртэлх Армяны түүхийг өгүүлдэг байгаа. Гол тэмдэглэл нь 13 дугаар зууны Киликийн ба Кавказын Армянд өрнөж байсан явдлууд юм байна. За энэ сурвалж бол дэлхийд дахина их алдартай монгол хэлнээ бас хөрвүүлэгдсэн. Гол нь бол энэ нэрт монгол судлаач Америкийн судлаач Кливзийн Григор Акнерцийн бичсэн ном сумтан ард түмний сурвалж дах монгол нэр томьёонууд хэмээх томоохон хэмжээний өгүүлэлээсээ болоод их алдартай олон түгээгдсэн юм байгаа. За тэр хүн Кливз бол энд 43 монгол хүний нэр, засаг захиргаа, хууль цааз, татвар, цэргийн зохион байгуулалттай холбогдох их олон хэл шинжлэлийн үүднээс судалсан ийм үнэлт дүгнэлт өгснөөрөө их онцлог юм аа. За дараагийн нэг сурвалжийн тухайд өгүүлэхэд бол Степанос Орбелян буюу Орбелян мужийн тийм ээ Степаносын бичсэн
Сисак мужийн түүх гэж байгаа юм. Батмунцун Нахагийн Сисакам гэж. Энэ бүтээл нь бол дэлхийн үүснээс эхлээд 1299 он хүртэлх түүх бөгөөд 73 бүлэгтэй 66 дугаар бүлгээс эхлээд монголчуудын тухай өгүүлдэг ийм бүтээл байна. За энэ түүх бол их сонин бас голдуу ил хаадын түүх болж таардгийн. Тэгээд Сисак мужийн Орбилийн гэр бүл монголчуудтай харьцаж байсан өөрснийх нь одоо үндсэн түүх юм байгаа юм. Степаноос өөрөө аргун гайхалт газан ил хаатай уулзаж өөрийн өрсөлдөгч армян гэр бүлийнхнээс монгол хаадын тусламжтайгаар газар нутгаа тэлэх бодлого явуулж исэн. Угтаа Орбилийн гэр бүлийнхнийг магтах гэсэн санаа өвөрлөн монголчуудын итгэлийг хэрхэн олж авсан тухайга бичсэн байдаг. Цэрэг дайны үйл ажиллагаанаас гадна монголчуудын цэнгүүнд бүх барил дууж барилдсан бүхэн монгол бүхийг давсан гэсэн ийм сонин мэдээгээр бас их онцлог. Он дарааллын товчон, тэмдэглүүд, гигантны намтрууд гэдэг ингээд төгсгөлийн үгс чулуун дээр бичээс гэдэг их олон юм байгаа. За энэ тухай бол би одоо энэ лекцэн дээрээ бүгдийг хамарч амжиж чадахгүй байх. Цаг хугацаа ч гэсэн тиймэрхүү болж байгаа шиг байна. Хамгийн гол нь Киракос, Вартан, Григор энэ бүгд болохоор түүхчид байсан, түүхч хүний шавнар байсан. Тэгээд эдгээр монголчуудын сүм хийд болон лам нарын ивэлт байсан учраас бүтээлээ бичих эрхчлөөг эдэлж байжээ гэсэн ийм дүгнэлтэнд хүрж болж байгаамаа. За энэ түүхчид зөвхөн их армяны түүхчид байсангүй, Килики армяны түүхчид байсан байна. За монголчууд бичгийн хүмүүсийг ашиглах үүднээс тэднийг тэтгдэг байсныг бид нар бас энэ сурвалжуудаас мэдэж болно. Монголчуудад бол нутгийн боловсралтай хүмүүсийн шаардлага байсны улмаас тэднийг үнэлж шашнаар түрэмгийлэх бодлого ерөөсөө явуулаагүй. Бичсэн зүйлийг энэ устгадгүй байсан ийм армян түүх бичлэг бол аривжиж байсан юм аа гэсэн ийм үзэл хүрж байгаамаа. За эцэст нь нэг өөр чухал Адармаатай сурвалжийг танилцуулах энэ бол хитүүн Курикос буюу одоо түрүүний яриад байгаа бид нарын яриад байгаа энэ Хайтон гэдэг нэрээр алдартай болсон хитүүн түүхчийн тухай сурвалж байгаа. За энэ их Адармаатай түүх гэдгийн учир нь юу вэ гэхээр нэрнээс ахуулаад их бодлон үүсгэдэг. Ягаад тэгэхээр энэ Хитум гэдэг нэр бол армянчуудын донд маш их алдартай болсон их төгсөн нэр байхгүй юу. Хаадууд нь Хитум 1 2 3 гэдээ явдаг. Тэр дотроос 2 дугаар Хитум гэдэг хаан бас түүхээ бичиж үлдээсэн. За тэгээд дээрэс нь энэ Хитум түүхч гэдэг нэр бас ороод ирж байгаа учраас энэ хоёрыг холж бодлох их асуудал байдаг. За тэгээд энэ барууны эрдэмтэд энэ хүнийг бол Хайтон гэдэг нэрээр нь ялгаад үзсэн учраас бид нар бас Хайтоноор нь ярилцвал бас арай дээр ч юм уу гэж бодлоо л да. За энэ хүн их сонин бүтээл бичсэн. Дорны түүхийн цэцгийн баглаа гэдэг. Гэхдээ Франц хэлээр бичсэн. 1307 онд. Тэгээд энэ нь бол сүүлдээ 1842 онд армян хэлнээ өөрөө хөрвүүлэгдсэн бүтээл. Тэгэхээр энийг армян сурвалж юу, Франц сурвалж юу гэж бас маргадаг. За Хайтон нь Хитум 1-р хааны ахих нь хүү гэж байгаа. Тэгэхээр 1280 оны үед Корикос нутгийн эзэн сууж исэн. Энэ бүтээл нь өөрийн амьдралыг тусгасан, энэ бүтээлдээ бол өөрийн амьдралаа тусгасан ба хоёр ил хаадын хаан орс суух ёслолд оролцсон гэж дурдсан байдаг. За 1293 онд Хитум хааны тийм ээ Ван Хитумыг зайлуулах нууц хувилдаанд оролцож байсан учраас Кипр руу зугтсан мэдээ байдаг. За 1306 онд Пап ламтай уулзахаар Парис очсон армяны хааныг дэмжихийг уриалан цэцгийн баглаагаа бичсэн гэж үздэг. Энэ сурвалж бол одоо өрнөд маш их төгсөн тэр бүхэл их алдартай болсон. Учир нь өрний загал маятнууд Пап ламын дипломат үйл ажиллагаа хийгээд Христ армянчуудын түүхийг одоо бичсэндээ их онцлог байдаг. За энэ бичигдсэн 1307 онд латин хэлний орчуулагдаад
Тэгээд 1400-ны сүүлийн хагаст бол Испани хэл нь орчуулагдсан. 1351 онд дахин Франц хэлний Лонгийн орчуулгаар гарсан. За энэ Лонгийн орчуулгыг одоо хүртэл хэрэгжилж байгаа. 1520-ад оноос эхлэн англи хэлний 2 удаа, улмаар герман, итали, дани хэлний юм хөрвүүлэгдсэн ийм их алдартай бүтээл байна. За энэ сурвалж бол ижил бус тийм ээ ийм 4 хэсгээс бүрддэг. Нэгдүгээр ботон Лаз тэрийн газар зүүн болон түүхийг өгүүлдэг. Хоёрдугаар ботон Саранцины эзэд нэртэй исламын байлдан дагуулсан тухай өгүүлдэг. 7-р зуунаас эхэлсэн тийм ээ. За 3-дугаар буюу хамгийн том хэмжээний ботон монголчуудын түүх, Монголын байлдан дагуул өгүүлдэг. 4-р ботон бол гол санаа нь Христийн ертөнцийн ба Монголын эзэнт гүрний хооронд санал болгож хамтын ажиллагааны тухай бөгөөд Иерусалимыг чөлөөлөх загалмайтнуудын аян дайны төсвөлийн тухай өгүүлдэг. За хаятон бүтээлийн их сурвалжтай мөн хаан хүртэлх өрний сурвалжуудыг дурдсан ба 1250 оноос хойш түүхний Хитум 1-р хааны өөрийнх нь өгүүлэмжийг ашигласан гэсэн ийм мэдээ бас байгаа. За энэ сүүлийн ботод дурддагдсан мөн хаан хийгээд Хитум 1-р хааны хооронд байгуулсан гэрээний асуудлаар бол их эргэлзээтэй сурвалжийн эргэлзээтэй сурвалжийн тоонд бас оруулж болно. Армян түүхчлэгэн дээр гарсан энэ бүтээлүүдийг судалж үзээд хоёр судлаач Банди Джексон гэж байгаа. Энэ хоёр мөн Латин Монгол Армяны хамтын ажиллагааг эхлүүлэх гэсэн оролдлого. Тэгээд энд болохоор Папламыг татан оролцуулахыг уриалсан их тийм үзэл сурталтай бүтээл гэж үздэг. Гэсэн хэрнээ дундад зууны армян бичиг төвчлэгийн боловсронгүй бүтээл болсон гэж тодорхойлсон. Нэг хоёр эсрэг дэсэг дүгнэлт хийсэн хоёр хүн байдгийг. Энэ сурвалжийн талаарх би өөрийнхөө үнэлгийг өгье гэвэл шүү дээ. Энэ сурвалжийг бичсэн зорилго нь тусгай. Өөрөөр хэлбэл Латин ертөнцийг монголчуудтай хамтран исламын эсрэг тэмцэхийг уриалсан боловч дундад зууны армян сурвалж бол мөн үү гэхээр мөн. Он цагийн хийгээд зарим жижиг алдааг стооцвол түүхийн өгүүлбэж хувьд маш их цэгцтэй тийм бүтээл харагддаг. За энд нэг онцлог юм болохоор Монгол Армяны харилцааг судлахад их сонин сурвалж болж таардаг. Христчүүд ариун дагшин газраа исламынхнаас чөлөөлөхөд Латин ертөнцийн ганц гарц нь монголчууд байсан гэдэг нэг юм ойлголт өгдөг. Мөн хааны ордонд болж байсан түүх их давтагддаг. Жишээлх юм бол мөнхийг Христ ёсоор ажиллах гэсэн оролдлого бусад үнний сурвалжуудад байдагтай адилхан энд бас дурддагдаг. За тэгээд бас нэг гэрээ гэдэг юм дурддагдаад байгаа. Мөн хаан Хитумтэй хийсэн нэг гэрээ байна. Энэ гэрээний 7 нөхцөл байна гэдэг. Энэ түүхний хожим бол тусгалаа олсон их сонин 7 зүйл байдгийг. Яг тухайн үедээ бол энэ магадгүй зарим судлаачдын үзлээр бол армянчуудын фантази байсан гэж үздэг боловч энэ гэрээний 7 нөхцөл бол яг аваад тус-тусд нь аваад үтсэх юм бол ер нь үн цэнтэй сурвалж болж байгаа. Тэр нь юу гэхээр хожим түүхнээ энэ нь бол яг ингэж харагдаж байгаа тусгалаа олсон юм зүйлүүд байгаа юм. За Монгол Армяны гэрээ байсан тухай тухайлбал Керакос Бартаны төрөний бид нар яриад байсан энэ сурвалжууд дотор энэ тухай бас өгүүлээд хальт дурдсан байдаг. За тэгээд орчин үеийн судлаачдаас бол энэ Микаэлян Галстян гэдэг хүмүүс бол гэрээ байсан гэдгийг бол дэмждэг. За гэрээний биелэлтийг дурдах юм бол 1256 онд Хитум хаан бол Монголоос буцаж ирээд Ил хааттай шууд харилцсан өөрийн нутгаа Сэлжүкүүдээс монголчууд өвчсөөр буцаа авсан илт. За Латин Монголын хамтын ажиллагааг эхлүүлэх оролдлогоороо Антиохын Бохимондыг ятгаад Дамаск руу хүлээгүүтэй хамт ялалтаа тэнд ирсэн үнэн. За Монгол Киликийн Армяны цэргийн хамтын ажиллагааг урт удаан хугацаанд амжилттай явагдажсэн энэ түүхээр батлагдж байгаа. Тэгээд хэдийгээр бид нар бичгээр үйлдсэн ийм гэрээ олдоогүй ч гэсэн ер нь Хитум төвчийн бичсэн сурвалжууд тухайн бүс нутагт армянчуудын монголчуудад хэрхэн хандаж байсан гэдэг ийм ойлголтыг тод харуулсан гэж үзэж байгаамаа. За тэгээд дүгнэлт хэлэхэд бол энэ армян түүх бичлэг ариун уламжлалтай эхлээд энэ 1406 оноос эхлээд нийтийн тооллын энэ өөрийн бичиг үсгтэй болсон армянчууд бол түүхээ нарийн нямба хөтлж ирсэн.
За ямар тач тэд өөрсдийнхээ бичиг үсгээ дээдлэх үүднээс 959 онд Армяны нийслэл Ереван хотно эртний судар бичгийн номын өргөө болсон Месроп Мартоцын гэрмжит Матидараны өмнө Армян цагаан толгойн антик хөшөөг бий болгосон. За хамгийн олзуурхтай нь хачирхалтай нь бол 13 дугаар зуун бол Армяны төв бичлэгийн хамгийн арвин үеийн нэг байсан юм аа гэж. За би энэ та нарт Самуэль Аници, Мхатар Аници, Матеос Урхайци, Айрваници, одоо Степанос Епископос, Вахрам Рабуни гэсэн ийм олон улсуудын түүхийн тухай бол дурдсангүй. Энэ бол их олон урт удаан түүх болох бах. За тэгэхдээ эднэрийг одоо зөвхөн нэрлээд орхичиход бас нэрлэхгүй болохгүй учраас нэрлээд орхичих доо. За тэгээд монголчуудын тухай армян сурвалжууд, Монголын байлдан дагуулал, монголчуудын нийгэм, цэргийн зохион байгуулалт, зан арын шин, эдлэл өмсгөл, зүс царай, ёс суртахуун, үг хэллэг зэрэг олон талын чухал мэдээлэл дагуулдаг. Тэгээд дээр дурдсан хэдэн сурвалжууд гэхэд бол үн цэний хувьд бол адилгүй ч гэсэн монгол судлал хийгээд армян судлалд бол их өөрийн хувь нэмрээ оруулдаг энэ бүтээлүүд байгаамаа. За ингээд миний илтгэл дуусж байна. За маш сонирхолтой лекц тавьсан баяр сайхан доктортой баярлалаа. Бат гэдэг хүн таны их сурвалжууд англи хэл дээр ч юм уу худалдаанд гарсан байдгүй гэж асуусан байна. Англи хэл дээр орчуулагдсан зарим нэгэн сурвалжууд бол бий. Гэхдээ энэ олон сурвалжууд хэдий 13 дугаар зууны сурвалжууд боловч армянчууд өөрийн гэсэн нэг юм хоёр шашны төвүүд одоо ч гэсэн их үйл ажиллагаа явуулдаг. Нэг нь Вени армянчуудын сүм, нөгөөх нь Венецих гэж байна. Энэ хоёр газар энэ сурвалжуудыг бүгдийг хэвлэмэл болгоод гаргачихсан. Одоо номоор юм уу архивын баримт болгоод ингээ гаргацсан учраас энийг олоход их амархан. За миний өөрийн очиж үзсэн сурвалжууд болохоор энэ Ереван хотын Матинадаран гэж одоо энэ судрын их өргөө Мартоцын нэрмждэг байгаа. Энэ өргөөнд бол байсан. За эдгээр болохоор армянчуудын одоо уугуул Кавказын армян нутагт байдаг Ичмязин гэж сүм хийд байгаа. Тэр сүм хийдээс эрхлэн одоо энэ бүх бичвүү баримтуудыг бол эмхлээд дугаарлаад гаргацсан юм архивын бүхэл бүтэн сан байдаг. Тэр сангаас бол үзсэн. Зөвхөн ингээд хэвлэгдээд гарцсан бүтээлүүдийг бол англи хэлээр орчуулсан цөөхөн хэдэн хувилбар байгаа. Нэг сайт байдгийн хэрвээ та нар имэйлээр харьцуулбал би та нарт нэг сайтыг өгье. Тэр нь болохоор Роберт Бедросян гэдэг Америкийн армян хүн армян сурвалжуудыг өөрийнхөө орчуулгаар нэг сайтн дээр тавьсан байгаа. За Бедросяны орчуулгыг ашиглахад болно. Гэхдээ энэ хүн одоо тухайн сурвалжаа бүрэн бүтэн орчуулдаг. Хэсэг юмнуудыг орчуулчаа зарим нэгэн одоо зүйл ангийг бол орхиод явцсан байдаг. Тийм талтай. Нөгөө талаар болохоор англиар уншиг гэвэл би нэг ийм ном гаргасан та нар харж байгаа болов. Энэ номон дотор бол ихэнх энэ сурвалжуудын тухай бол ерөнхийдөө байгаа. Энэ сурвалжуудаас одоо авсан өөрийн миний концепцүүд тийм ээ явж байгаа учраас энэ англи хэлээр бол энийг уншиж болно. Тэр сайтыг бол би та нарт имэйл өгвөл та нар миний мэйлээр надад юу ячаарай. Биччихвэл би та нарт тэр сайтыг өгж болно. Дараагийн асуулт Урунгуа Жамсран гэдэг хүнээс армянские диаспорагийн талаар хэдэн зүйл хэлнэ үү гэсэн асуулт. Түрүүний газрын зургууд дээр үзүүлсэн шүү дээ. Их олон газар армянууд байсан гэдэг. Уг бол армянчуудын нутаг л да. Гэхдээ одоо энэ газар дундын тэнгисийн энэ орчмын армянууд бол тэндээ нэг диаспора үлдээгээд үлдсэн. За Кавказын армянчууд болохоор Османы үеэс эхлээд одоо ялангуяа 1915 оны геноцидээс болоод хэдэн саяараа гадагшаа гарсан Туркийн нутгаар дамжаад, Грекээр дамжаад одоо тэгээд их олон газар төв нь одоо диаспора байна л да армянчуудын төвж байгаа одоо оршин сууж байгаа газрууд байна. За миний мэдж байгаагаар бол Туркид их цөм байдаг, нэг цөм байдаг, Америкт нэг цөм байдаг.
энэ цөмүүд голдуу юм болоо да. Гэхдээ арменчууд нөө сүм хийдэд дагаад бас их байршилдаг. Тэгэхээр Венецид бэнд энэ мехтарист конгрегашн гэж байдаг. Тэднийг дагаад бас арменууд тэнд бас их байдаг. Тэгэхээр дэлхийгээр тархацлаа арменчууд биелдэ. Ямар сандаа намайг армен сурж явах үед Монголд байхгүй юу гэж их асуудаг байсан. Тэгэхээр Монголын нөхцөлд бас арменчууд энд ирж суушаагүй нэг сонь бодвол хүүтэн байсан баг. Тэдний хувьд зөвхөн ер нь бол хятад хүртэл армен диаспора байдаг юм бэл. За дараагийн асуулт төр болд жаргал сайхан гэдэг хүн тухайн үеийн монголчуудын нийтлэг шашин шүтлгийн талаар ямар мэдээлэл өгдөг вэ? Христ гэдэг. Армен сурвалжид дээр бол ер нь монголчуудыг яг голдуу паган гэж бичих нь их байдаг. Тэр нь ихлээр юу гэхээр одоо христийн шүтгтэй хүмүүсүүдийн хувьд бол юу гэсэн үг л дээ. Буруу номтол гэсэн үг л дээ. Гэхдээ яг тэр талаараа бол монголчууд тийм байсан, юм байсан гэж хэлэхээсээ илүү монголчууд өөрсдөө тэнгэр шүтлэгтэй учраас тэр тэнгэрээ их сонсдог байсан, тэнгэрийн зарилгыг их харгалздаг байсан гэсэн ийм сурвалжийн мэдээнүүд бол байдаг. Жишээлх юм бол одоо нэг 3 хүн оройдоо сууж агаад Монгол ноёны одоо хэрцгий энэ зан ааш бүх юмнуудын тухай ярьж сууж агаад нэг нь болохоор чи ингэж монголчуудыг хэлгэнүүлж болохгүй, тэд нар чинь тэнгэр шүтлэгтэй, тэнгэр чинь дуулцвал чамааг эргээд эд нар чинь иргэчин штэ гэсэн маягаар хэлэхэд маргааш өглөө босоод ирсэн чинь нэг нь нас урцсан байсан гэх чинь тийм одоо сонин ийм ачаалттай зүйлүүд бол байдаг. Ер нь бол монголчууд бол христийн шашныг ерөнхийдөө дэмждэг, тэд нарыг ойлгодог байсан гэдэг үгнээсээ исламчуудын эсрэг энэ одоо юу гэдгийг ариун дайнда монголчуудыг ашиглах нь зөв юм байна гэдэг армен бодол бас байгаа. Тийм учраас энэ пап ламыг ятгахын тулд эдгээр ийм тусгай сурвалж бичижсэн байх нь. За баярлалаа. Гэрэлмаа отхон гэдэг хүн бас арамей үсэг монгол бичигтэй хэрхэн холбогдож байна вэ гэдэг асуулт асуусан. За арамей бичиг, армен бичиг хоёр шал өөр юм шүү. За юу. Армен бичиг болохоор энэ грек цагаан үсэг дээр үндэслээд гарсан индо-европ хэлний бичиг. Арамей гэдэг бол семантик хэлний бичиг. Арамей хэлээр чинь одоо энэ Иесус Христос чи ярьж исэн гэж байгаа шүү дээ. Тэгээд тэр арамей хэлний дараагийн хөгжил бол сириак гэж нэрлэдэг байгаа. Энэ бол сиртэй ерөөсөө холбоогүй шүү. Өнөөгийн сиртэй холбоогүй. Бичгэн зүгээр сириак гэж нэрлэдэг байгаа. Бид нар сир бичих гэж нэрлэж байгаа. Энэ сир бичгээр бол ер нь бол Нестор христчүүдийн одоо номлол бол энэ хэл дээр явдаг. Тэр байтугай манай Монголын нутаг дээр сир хэлээр бичсэн юунууд чулуун дээр бичсэн дурсгалууд хүртэл олдоод байгаа шүү дээ. Хятад бол одоо өвөр Монголын нутагт маш их байдаг. Тэгэхээр энэ сир хэл, арамей хэл хоёр чинь бол семантик хэлний тусгай өөр хэлнүүд шүү. Армян гэдэг нь болохоор бас нэг өөр хэл шүү. Энэ хоёрыг хүмүүс хойлох нь их байдгийн. Тэгэхээр арамей, сириак гэдээ ойлгоцсон дээр армян болохоор грек хэлний цагаан толгойн үндсийг авсан армян өөрийнх нь бичиг үсэг юм шүү гэж. Тэгээд индо-европ хэлний бүлэгт багтдаг юм аа. За баярлалаа. За Facebook live-аас бас асуултууд орж ирж байна. Батбаяр Учирбат гэдэг хүн армянчууд дараагийн шатанд Монголтой хийсэн гэрээнээсээ болж мамлюк түрэмгийлэлд өртөж их армян мөхсөн үү гэж. За Киликийн армян л да голдуу мамлюкийн юунд хөлдө өртсөн нь болохоор тэр бол энэ армян монголчуудын гэрээнээс хамаагүй өмнө явагдчихсэн үйл ажиллагаа тийм ээ. Тэр чинь Аббасидын арабын түүх ярих гэдэг нь л да тий. Умаюуд байхад Аббасидууд төрж гарч ирээд Аббасидын энэ юуг үндсэндээ тархалтанд мамлюкуудын одоо юу гэдэг султан тулсан бол эсэргүүцэж исэн. Тэгэхээр энэ Аббасидын нутагт байгаа бүх энэ газар нутгийг бол эзлэх ийм зорилгоор мамлюкууд давшиж байгаа юм. За тэр хооронд яах вэ гэхээр энэ Киликийн одоо газар дундын тэнгисийн энэ байсан армянууд бол их өртсөн. Тэрнээс биш яг Монгол армяны гэрээ хилцээрээс болоод
бүртэг. Харин ийм учраас арменчууд өөрийнхөө нутгийг хамгаалахын тулд тэр Киликийн хаан бол Монгол хаантай гэрээ байгуулад биднэрт тусуулаач гэсэн ийм үүднээс хандсан байна. Үндсэн одоо миний энэ сая сурвалж дээр дурддагсан гэрээнээс гадна бол зүгээр орон нутгийн гэрээ хилцээр явагдаад одоо юу гэдгийг нэг нэгийнхээ олзлогдсон хүмүүсүүдийг солих юм ажиллагаанаас болоод мамлюкуудтай бас гэрээ хилцээр хийхэд нь арменчууд бас их дундуур нь оролцож исэн байгаа юм. Монгол хааны нэрний өмнөөс мамлюкуудтай гэрээ хилцээр хийхэд бол армянчууд оролцож исэн байгаа юм. Тэгэхээр энэ бол зөвхөн тэр нутаг улсын түүхтэй их холбоотой ганцхан Монгол армяны гэрээ хилцээрээс болоогүй маа. Тэр бол гэрээ хилцээр бол хамаагүй өөр, тэр бол яг газар дундын тэнгисээс хамаагүй өөр газрын армянуудад нөлөөлсөн байгаа. Тэр нь бол их армянчууд. За баярлалаа. Лагва NUM гэдэг хүмүүст бас асуулт ирсэн байна. Монголын нууц товчоо армян их сурвалж хооронд аналитик харьцуулсан судалгаа хийж байсан уу? Ямар ялгаа гарч ирсэн бэ? Цаг үеийн хувьд Монголын нууц товчоо төрүүлж бичигдсэн байдгүй. Хэрэг тийм бол армян их сурвалжуудад Монголын нууц товчоог ишилсэн, дурдсан зүйл байдгүй. За энэ хоёр сурвалжууд ерөөсөө одоо юу гэдэг огтлцох тэмцэг байдгүй маа. Энэ армян сурвалж чинь бол яаж гарч ирж байгаа нөхлөөр ертөнцийн түүхийг бичиж агаад тэгээд яг тэр түүхч өөрийнхөө үе рүү ирэхлээрээ монголчуудын түүхийг оруулж ирж байгаа. Тэгэхээр Чингисийн түүхээс эхэлж орж ирж байгаа. За Чингисийн түүхийг оруулж ирж байхдаа бол юу гэхээр яг монгол сурвалжийг үзээд монгол сурвалж дээр үндэслээд гарсан уу гэх тийм ганц ч байдгүй юм. Яг жинхэнэ амьдрал дээрээ тулгарч ирсэн монголчуудтай уулзж ирсэн учраас тэд нар тэр монголчуудынхаа тухай бичнэ. Зөвхөн юу тэдний овогт Чангис гэдэг нэртэй нэг хаан байсан. Тэдний одоо үр хүүхдүүд нь манай нутагт ирчгээд бид нарын хийсэн одоо үүлийн үрээр бид нар ингэж цовлонгоо хийж гэнэ гэсэн ийм халаглал бол маш их байдаг. За Монголын нууц товчоонд болохоор энэ армян руу хийсэн аяндаа эднэр бол түүхэн одоо онцгийнхаа хувьцаанд бол ордгоо учраас эднэр бол огтлцох тийм нэг ямар нэгэн шалтгаан бол байхгүй. Зөвхөн яг армяны нутагт ирж исэн чормгон ноён бол байгаа. Монголын нууц товчоотой холбогдож ярих юм бол Багдад гэсэн одоо Багдадын халифын улс гэсэн тийм нэг том юмуд бас гарч ирж болно. Зөвхөн яг армяны түүхтэй холбоотой юм бол Монголын нууц товчоонд бол байдаг. Чормон ноён Байжуу ноён бол армяныг тэр тухайн үедээ бол ирхшиж исэн ийм түүх бол одоо өөрснийх нь түүх чинь энэ хоёр хүний нэр бол маш их тодор үлдсэн байдаг. Мяндас гэдэг хүн сайхан лекцанд баярлалаа. Та ярианда Моллор гэж хааны тухайд дурдсан тодорхой. Моллор гэж ноён, Монгол ноён. Энэ ноён болохоор одоо Чормохон гэдэг хорч байна шүү дээ, нууц товчоонд гардаг. Энэ чормон хорч Ираныг эрхшээх ийм үйлстэй одоо байлдан дагууллын асуудлаар нааша энэ армяны нутаг руу цөмрөн орж ирэхдээ бол өөртөө их олон жанжтыг дагуулж ирсэн байгаа. За чормон өөрөө болохоор төмтийн ноён байсан гэж үзэх юм бол тэнцээ чинь хэдэн 10 одоо өөрийнх нь ноёдууд байгаа хэрэг тийм ээ. За 100-ийн ноёд байсан уу, 1000-ийн ноёд байсан уу гэдгийг бас тодорхойлоход хэрэгтэй л дээ. Тэгэхдээ Моллор гэдэг ноён бол тэнд армяны нутагт тохон томилогдсон нэг монгол ноён, цэргийн жанжил гэсэн үг. Тэгээ энэ Моллор гэдэг хүнтэй яг түүхэн сурвалжуудад бол Моллор гэдэг нэр их гардаг юм л да. Яг энэ армянд гардаг Моллор мөн үү биш үү гэдэг ийм юг тулгаад үцхлээр бас нэг яг Иранд байсан Моллор бол армянд байсан Моллор гэж болох юм аа. Гэхдээ өөр газар байсан Моллорууд бол энд хамааралтай юу гэхэд хэцүү. Монгол дурддагж байгаа Монголын одоо уугуул газар нутаг дурддагж байгаа Моллор гэдэг нэр бол энд хамаатай юу гэдгийг бас хэлэхэд хэцүү. Гэхдээ энэ талаар тэр Клевсгоо өөрөө судлаад энэ бол зөвхөн армяны нутагт энэ Кавказын нутагт байсан Моллор гэдэг ноён маань тухайн одоо нутгийн жанжин монголчуудын жанжин. За тэгээд Чормонгоны цэргийн жанжин байсан гэдэг нь одоо өөрөө тэр түүхэндээ бас өгүүлсэн байдаг шүү дээ. Керакос Моллор ноён дуудагдаад Иран руу нүүх явцад бол энэ хүн өөрөө сүүхийчлэн зүгтсан гэдэг. Тэгэхээр тэр бол ноён юм шүү, хаан биш. Моллор ноён.
За баярлалаа. Габи дөхнөөс энэ загалмайтны дайнд оролцож байсан тухайн мэдээ байдгүй. Байлгүй яг одоо Бохимонд гэдэг чинь Антиохын одоо юу штэ, ван штэ. Тэгээд эн чинь загалмайтны одоо нэг тусгай анги одоо юу гэдгийг нэгтгэлийг захирж исэн хүн байхгүй юу. Тэр хүнтэй нийлээд хүлээгүүгийн цэрэг Дамаск руу орж байгаа. Энэ Дамаскийг чөлөөлөх одоо юу гэдгийг монголчууд эзлэн байлдах энэ нутгийн түүх бол их олон янзаар бичигдсэн байдаг. Христ үзлээр бичигдсэн нэг түүх байна. За ислам үзлээр бичигдсэн нэг түүх байна. За тэгээд арменчууд өөрснөө юу гэж хэлж гин үг гэхээр энэ Дамаскийг эзлэхэд бол Бохимонд тийм ээ одоо энэ загалмайтны талынх нь бол маш их баярлж исэн. Яагаад тэгэхээр эдгээр чинь Иерусалим руугаа одоо ингээд алхамаар ойртож байгаа. За яг Иерусалим руу орсон уу юу гэдэг асуудал бас их эргэлзээтэй. Газан хааны үед бас нэг хэд хэдэн оролдлого явж исэн. Гэхдээ хүлээгүүгийн үед бол одоо эхний Илхаадын үед бол та нар энэ аян дайнд одоо нийлээд оролцох юм бол та нарт энэ Иерусалимыг чинь бид нар биелгэж болно гэсэн юм үсэг явдгийн шүү. Тэгэхээр эзлээд бид нар та нарт энийг чинь буцаагаад өгье гэсэн. Тэгэхээр энэ загалмайтны аян дайн бол ялангуяа 7 дугаар аян дайн бол монголчуудтай их холбоотой байт юм байна лээ. Тэр байтугай Англи Эдвард хааныг Эдвард 1 гэж байгаа тийм ээ тэрийг энэ аян дайнд оролцуулахаар дуудсан. Тэр хүн наашигаа ирэх гэж флоттойгоо одоо усан цэргийнхаа флоттой явж хагаад исламынханд баригдаад хэдэн удаа хутгалуулаад тэгээд бас үхээгүй амьд гараад тэгээд энэ хамтын ажиллагаа бол бүтлгүй болсон гэсэн ийм түүх бол явдгийн шүү дээ дотор. Тэгэхээр загалмайтнууд бол армян сургуульчуудад бол ихээхэн дурддагддаг. Тэгээд монголчуудаа одоо бас холбоотойгоор дуудагддаг ийм тал бий. За баярлалаа. Сава Ньюэм гэдэг аккаунтаас бас дахиад асуулт ирсэн байна. Торгоны замын талаар дурдсан зүйл армян их сурвалжуудад байдаг болов уу гэсэн байна. Яг тухайн үеийн армян сурвалжид бол торгоны замын асуудал бол нэг их яригддаггүй юм. Учир нь юу гэхлээр худалдаа 8 цэцэглэх үе бишээсэн байхгүй. Тэр бол яг цэвэр байлдан дагуулал сүрэл тийм ээ одоо албан хятад тийм юмнуудын тухай бичиж байгаа байхгүй юу. Жохон хожим үеийн 14 15 дугаар зуунаас эхлээд бол худалдаа 8 арилж байгаа. Ялангуяа Юан гүрний Илхаадын хоорондын харилцааны асуудал дээр бол энэ худалдаа 8 гэж гарна. Гэхдээ яг торгоны зам гэдэг нэр томьёо гардаггүй. Учир нь торгоны зам гэдэг нэр томьёо бол хожим 19 онд 19 дугаар зуунд үүссэн нэр томьёо байхгүй юу. Германы нэг эрдэмтэн өгсөн нэр томьёо. Тэрнээс өмнө бол торгоны зам гэж ярихгүй зүгээр худалдааны замууд байсан уу байсан. Тэр худалдааны замуудыг ашиглаж ирсэн үү ашиглаж ирсэн. Тэр худалдааны замыг чинь одоо монголчууд хамгаалтандаа аваад тийм ээ 8-ачтыг ямар нэгэн дарамтгүйгээр аюулгүй хооронд нь зорчих тэр нөхцөлийг бол монголчууд гаргаж өгч ирсэн. Тэгээ тэр нутгийн худалдаа болохоор зөвхөн юу биш. Бүхэл бүтэн Монголын эзэнт гүрнийг хамаарат. Тэгээ тэр дотор бол Монголын эзэнт гүрэн 4 хуваагдсан энэ улсуудаар нь гарч ирж байгаа. Цагаатан улс гэхэд тийм ээ Жүчийн улсад одоо энэ Илхаант улсад, Юан улсад гэсэн ийм нэр томьёогоор бол худалдааны зам гэж гарна гэхээс яг юу гэж гарахгүй шүү. Торгоны зам гэдэг нэр томьёо бол гарахгүй. Худалдаа бол дайм байлдааны үед бол ягач цуг дурддагхгүй. Дайны дараа одоо инх тунх цаг ирээд монголчууд тухайн эзэнт гүрнийхээ эдийн засгийг тийм ээ тохинулж яаж энэ эзэлсэн орон нутгаас ашиг хүртэх вэ гэсэн энэ үүднээс эхлэхэд бол худалдаа их чухал юм байна гэж үзсэн. Худалдааг өрнүүлэх нь зүйтэй юм байна. Худалдаанаас их ашиг болж болох юм байна гэдгийг бол монголчууд мэдчихсэн. Тийм. Гэхдээ бол яг миний армян сурвалжид бол байхгүй. За баярлалаа. За ер нь цаг дуусч байгаа болохоор нэг 2 асуулт асуугаад тэгээд өндөрлөе. Тэгээд бусад хүмүүсийнх нь асуултыг асууж чаддаг бол урьдчилан төлөвлөлт өчье. За Анаржин Буяа гэдэг хүнээс түрүү монголчууд бол армянчуудын хувьд исламын шашны нөлөөнөөс гарах арга нь байсан гэсэн энэ тал дээр дэлгэрэнгүй ярьж болох уу гэсэн байна. За газар нутгийн хувьд дахиад аваад үзье тийм ээ. Тэгэхээр нэг хэсэг одоо Кавказын армянууд болохоор сэлжүкүүдийн нөлөөнд орчихсон байсан.
тийм ээ иргэшээлт сэжиггүй тэнд одоо юуны Киликийн үед болохоор Мамлюкийн улс бий болчиход Мамлюкууд одоо ингээд түрэн орж исэн юм. Тэгэхээр арменчуудын өөрийнх нь одоо identity гэдэг байгаа тийм ээ энэ улсуудын төв тодорхойлч нь бол хэл, бичиг, тэгээд сүмээрээ гэдэг. Тэд болохоор хамгийн түрүүнд сүмийн устгаж эхэлсэн. Тэгэхээр энэ сүм устгана гэдэг чинь тэр хүмүүс оршин тогтнох одоо нөхцөл нь байхгүй болно гэсэн ийм утгаар энэ улсууд яадаг вэ гэхээр аль болохоор энэ янз янзын дайны хөлд бол арменчуудын нутгийг аварна тэр дотор сүм хийдийг аварна шүү гэсэн ийм заавал байгаад байгаа юм. Тэгэхээр сүм хийдийг аврахын тулд монголчуудаас хүчийн тусламж тийм ээ цэргийн хүчийн тусламж бол гуйж исэн. Тэгэхээр манай энэ нутагт ийм газар ийм цайзуудыг эзлээд байна. Тэр цайзанд бол ийм сүм байгаамаа. Энэ сүмээ бид нар бол одоо хамгаалах ёстой гэсэн ийм үүднээс бол хандж исэн байгаа юм. Тэгэхээр тэр улсуудын бас identity гэдэг одоо тэр хүмүүсүүдийн тодорхойлох нэг үндсэн юу вэ штэ нэршил вэ штэ. Тэрийг тэд нар бол сүм хийдтэйг их авч үздэг. Тэгээд тэр сүм хийдийнхаа бүрэн бүтэн байдлыг хамгаалахын тулд газар нутгийг хамгаална л гэсэн үг л дээ. Тэгэхээр монголчуудын хувьд болохоор хамгийн сонирхолтой нь сүм хийдрүү нь юусаа хаалтаагүй ислам байна уу одоо энэ бусад одоо шашных нь бол дандаа сүм хийдрүү нь халддаг байсан юм байна. Тэгээд нэг юм сонин баримт үеийн армян бас түүх бичлэгт бас нэг эрдэмтэн надаас асууж ирсэн юм а монголчууд юу дар суудаг байсан болов уу гэж. Тэгэхээр сүмийн лам нар болохоор өөрийнхөө тариалангийн талбайтай байсан тэр тариалангийнхаа талбай дээр бол их сайхан усан үзмээ ургуулдаг юм байна л да. Тэр усан үзмээ аваад тэд нар бол дарс нэрдэг байсан. Тэгээ монголчууд тэр сүмээс авах татвар байхгүй учраас тийм ээ лам сүм хийдээс авах татвар байхгүй учраас та нар энэ юугаараа дарсаараа алт барьяач гэж гуйжсэн. Тэгээд тэдний дарсыг хурааж исэн ийм түүх бас байгаа юм. Тэгэхээр монголчууд дарс ууж исэн үгээр тэр орон нутгийн нөхцөл зохицоод бол дарсыг ууж исэн гэж л хэлэхээс өөр арга байхгүй. Дарсаар одоо энэ татвар авж исэн байна гэж бас үзэж болно тий. Сүм хийдийн хувьд бол энэ монголчууд сүм хийд лам нарыг бол их чөлөөтэй байлгасны үндсэн дээр тэр ард түмэн одоо зүгээр иргэд тийм ээ газар нутгийнхаа татварыг төлж чадахгүй Монгол татвар хураагчдаас зугтаж газар нутгаа сүмийн газар нутагт бүртгүүлж исэн тийм түүх бас байгаа юм. Тэгэхээр монголчууд бол сүм хийд лам одоо энэ шашин шүтлгийг бол цаанаасаа бол мэдэхгүй ш мэдчихсэн гэхдээ их гүнэлжсэн. Тэгээд энд бол ерөөсөө маш их ухаалгаар хандж исэн юм аа л гэж хэлэх гэж байна. За баярлалаа. Их засаг хуулийг Монголын эрдэнэт гүрэн даяар үйлчилж хэрэгжиж байсан гэж зарим судлаачид үздэг. Их засаг хууль түүний зүйлүүдийг дурдсан тухай бичсэн зүйл армян сурвалжуудад байдгүй гэж асуусан. Байна. Ясаа гэд нэрээрээ байна. Их ясаа гэж байгаа, Great ясаач гэж байгаа тийм ээ. Ясаа хуулиараа эдгээр бол бүх юма зохицуулдаг юмаа гэсэн ийм мэдээллүүд маш их байдаг. Аль талдаа бол байгаа. Монголчуудын одоо юу гэдгийг зам байдал, ахуй амьдралын тухай дурдахтаа ч гэсэн эдгээр бол ясаагийн заавал төрүүлж дурддаг. Тэгэхээр ясаа гэдэг чинь засаг гэдэг үгийн юу шүү дээ. Нэг хувилбар шүү дээ. Тэгээд тэр ясаагаараа бүх асуудлаа шийддэг. За ялангуяа исламын энэ түүхэнд болохоор Илхаадын нутагт бол төрийн үйлийг бол ясаагаар шийднэ. Ахуйн ийм харьцаа одоо нөө хүн хоорондын юм уу нэг захирагч одоо харьяатын хоорондын асуудлыг болохоор та нар тэр шариа хуулиараа шийдээрэй. Зүгээр яг төртэй холбоотой төр тэрслэх тийм асуудал гарах юм бол энийг бид нар Монголын ясаа хуулиар шийдэж шүү гэсэн ийм бас шийдвэрүүд байдаг. Армян сурвалжид бол ясаа гэдэг нэрээр бас нэлээд өргөн далайцтай дурддаг нэг нэр томьёо. За ингээд баяр сайхан доктортой маш их баярлалаа. Зөндөө бас нэлээд асуултууд ирж байгаа шиг байна. Гэхдээ манай цаг маань дуусч байгаа болохоор бид ингээд хэлцүүлгээ үгээр өндөрлж байна. Мэдээж та бүхэн баяр сайхан доктороос цаашдаа асуулт байвал манай байгууллага руу Facebook Messenger дээр бас бичээд имэйлийг нь аваад өөртөө бас хуваараа холбогдож болох байгаа. За тэгээд баяр сайхан доктортой баярлалаа. Мөн сонирхолтой асуулт асуусан бүх оролцогчдод баярлалаа. Тэгээд та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрэй гэж хүрэё. За баярлалаа. Баярлалаа. Сонсон тех баярлалаа. Оролцсон тех баярлалаа. Та бүгдэд.